10 сая долларыг дэхэмжилсэн байна. Ингээд энэ талаар холбогд хүмүүстэй уулзаж тодруулъя. За, сайн байна уу та? Сайн сайн байна. Монгол улсын 3 иргэн Иракт барьцаалагдаад байгаа. А, иргэдээ хизээ авч барьцааныхын мөнгийг хизээ өгч чинь? Оо, өгнө өгнө. Яг хизээ өгөх үү? Өгнө дөө. За, энэ талаар монголчууд маань сэтгэл зовин нь чих тавин анхаарч байгаа. Барьцааныхын мөнгийг яг хизээ өгч иргэдээ хизээ авах юм бэ? Үзэгчдэд тодорхой мэдээлэл өгөхгүй юу? Өгнө өгнө, тэгж байгаа л өгнө. Юу штэ? Тэр гурав одоо 10 сая доллар байла. Одоохондоо улсын төсөв тусгадаагүй байна л да. Уу яах вэ? Тэгээд оюу толгоогоос мөнгө төгрөг ороод ирэх юм бол яах вэ? Тэгээд өгөөд ав юу авахыг бодъё. Гүн чи юу гэсэн үг вэ? Ян зүрийн гинтийн юм болоход чинь төсөвлөгдсөн мөнгө төгрөг гэж байдгүй юм уу? А тэр мөнгнөөс өгөөд авчиж болохгүй юу? Авнаа. Тэгж байгаа л авна авна. Ямар ч оюу толгоогоос мөнгө төгрөг ороод ирэх тийм ээ? Авна. Авнаа. Яг хизээ. Дараа хариулт авнаа. Энэ талаас хөөй. Уучлаарай эрхэм хүндэт үзэгчтэй. Бид холбогдох хүмүүстэй уулзсан боловч тодорхой хариултыг та бүхэндээ өгч чадсангүй. Ингээд энэ тухай мэдээллийг цаг тухай бүрдэнд хүргэж явах болно. Анхаарал тавьсан явдалд баярлалаа. الهلال حلمان وحود سي الحلال دي بريمان алтан дата юм жилтгэ гараа юу гэж юу бол дөрчөлч нөх юм чи ийм нэ дилий халле вакиом мен набар сатар сатар гар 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 чи дуугаа байгаа чи алтан ичүүл яах юм бэ хөш юу гэж алт гэж ойлгохгүй юм чи өршөөл гуйж ийн гэж бодоод ямар ч үгийг инегэл хэлчихэ тэгэл Эй наах юм чи яг юу гэж яагаад гарваа? Би яч бид Иракийн судалдаг биш. Бид нар орчуулагчиг юм хайшчдаг байна. Монголын засгийн газраас одоо мөнгө өгөөд маниус хизээс суллах юм бол доо хөрх юм. Харин тийм ээ. Хөөш. Чи юу нэг юм гоц хонортой яаж явж байгаа бэлгцсэн юм бэ? Яах ёохот энд чи нөгөө оюутны аварга шалгаруулах чөлөөтөхийн тэмцээн болсон шүү дээ. За. Би тэрэнд барилдах гэж ирсэн баггүй юу? Хэдэн килограмм? 30 кг. Хитээ 30. Яна миний нэгдүгээр ангийн жим биш тий. Тэгээд ирээд жин дээр нь зогссон чинь чин дутаад. Ээ. Би 27 хилтэй байлээ. Ээ. Энэ гурван лаа зусууж яваад жин дээр нь очиж зогслоо. Чин хүрлээ. Жин дээрээс нь буудаа шүгэл дугуурлаа нэгээр дараас бүрээд хорн үүрч тий. Дараачиг нь гутгаад нөгөөдгийг өмсөөд. Тэгээд эргэн харсан чи харин баахан буутаа тэрээр ш дутаа барилдсан байлээ. Ацгүй өргөцсөн юм энэ дээ. Харин чи яаж яваад ирсэн юм бэ? Би яах вэ хөөе? Энд чи нэг ирчүү тавурцсан юм байна шүү дээ. Тийм. Тэгээд эмэгтэй хүнийг жирэмсэн болгоод хүүхэд гарах юм бол тий? Гарсан хүүхэд нь засгийн газраас нь 100 сая доллар өгдөг гэж байгаа юм чи. Тэгээд би чинь 20 30 хүүхэд жирэмсэн болгочих санаатай ирсэн мэдхгүй ээ мэдхгүй. Өөрөө жирэмсэн болцсон юм уу яа чи хөл хорионд орцсон ингээд байж. Уулан давгүй ажил байж тий. Хоёр илүү гол. Жирэмсэн болгоод мөнгө авал жирэмсэн болгоод мөнгө авал ингээд. Харин чи яаж яваад ирсэн? Но би яах вэ нөгөө царилэг залуучуудаар хөгшчүүл асруулна гээд. Тэр онцсон суусан жан барьцаалаг цонцсон суучих. Царилэг залуучуудаа. Тий. Чи тэрний тоонд орох уу? Монголоос 17 мянган хүнээ сонгогдоод иж байгаа чинь ганцаараа. Чи дээгүүр дагуураа дарга нартай ярьж байгаа л ирсэн байх. Чи үг нь хараа. Чи явахгүй. Өш энд нөгөө нэг цуг барьцаалагдсан солонгос охин яасан бол өдий 70 үз. Хошур хийгээд чивч. Эднэш хошур хийх гоохоо шардаг мордаг л ийг ба. Ээ муу яр. Амьд байх үү? Амьд биш. Тийм байна уу? Опа! Хүү! Listen! Сонс! Айоны хэппэр яддалала амма! Содогсын засгийн газартай холбоо барьлаа. Юу юу нэн хэлгал лэдэд билла. Энэ хүүхний талаар хэлцээ хийсэн. Юу танах вагион дэнэс сэтдэл хэлэм абаар аюу тодгоч сонсоним яриад шүү вагион дэнэс сэтдэл хэл хэрэг замгүй бол вагион дэ баба сагмитэрэ
Бид нар сайхан мэдээд яах вэ? Танаас давхгүй байгаа юм чинь. Харин тий. Шинэ биш. Энэ угаалчих. Хөөй, солонгос сэр. Хөөй. Солонгос охин сэрээрээ. Яна. Солонгос охин сэрээрээ. Биш. Чи юу вэ? Хим лэнсгэн. Дээр нь сэжэн дээр нь дагаад. Яна. Ямар эвгүй хогоо. Чи дараа чи хүний амь амгалахч байгаа болохоос. Монгол юу барьж үтсэн болохоос солонгос юу барьж үтсэн биш ямар. Тар тар тар. Хобла хобла. Аа яас. Эвгүй хогоо шүү. За дараа. Чи ажилтайхан дараадах л та чи. Хобла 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 хайч. Яа нэг шөөр юм бодогдоод байна. Сэрхүүнэ. Биш юу яа. Амар нь хэмэл амсгаа хий. Амар наа. Хий. Хоёр юугаа хараад байгаа би нэ. Цагаас тий хийлч. Өөр зорилгоор хараад тох юм. Хүний амь яах гэж чи. За бүр солонгос орол руу явлаа да нэг өгч. Баа бацраа. Яа чи. Урдаас хилээ өгөөд байх юм. Аа би чи удаа ярьдаг чи. Өө сэр чи тийм байлгүй дий. Өө чи билгүй байл уу? Эх хөрхи. Оппа. Гэвч хамаг би ирүүл жижигхан алхаар тоншоод ирсэн юм уу? Ня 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 гэдэг. Хамлаа ийдсэн биш үү хөөх юм тийм. Иш ятардаг юм багта жаромор шиг ингээл явах юм нэг. Оппа! Оппа! Гэл босгоо битэр сая. Тэгсэн. Үгүй юм уу? Цусаанида та намуу мусэвё. Юугаа дагамд оо? Үгүй юугаа дагамд оо яа. Би яаж энэ чи одоо чи бас жарах нь уу яах нь? Би түүнд дагамд оо. Юу гэдэг ингэж юм л та. Яг жоохон кимчи байгаа цайгаар даруулж явах гэсэн юм аа. Би удаа яриад байна. Ээ харин нээр яг тэгээд кимчи цайгаар даруулад маруулад. Ури, апа, омма, төсөн. Наа тэрэл юу гэгаё. Жохож мохоод ийм няа няа гэж мэдгүй. Харин тийм байна аа гөрхэн. Нүд рүү давс хийгээ чихрүүс авах хийгээ амруу нь пэрч бож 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 бож. Гүй гүй харин нээр яг хэлцвэ чигээд ахтээд энэ хутлаа. Йогэсо коки капсида нэри миний хоёр шүтгийг сунгатаал яриад байгаа ч вэ э хутга зохиогоод байгаа нэг юм чи үний юм уу уупа чарусан яцсэё юу гэдэг юм бэ энэ бол харин жуус байна оо яа тийм бай тийм бай тийм байхгүй байхгүй юу тансаг юм их чи байхгүй миний дөө уупа цусаамнида танаму мусаё йогэсо коки Ашхой. Ямар ч гамбир байгаа. Цай өгөө. Чи та яриад байгаа чи. Үнэ. Гамбир гэж юу юм бэ? Нэр нэр. Хутаа зохиогоод тох юм. Үнэ яри. Уба. Жусэё. Тача. Муу ятаргаа таагүй. Хажууд гяанаад ах юм. Үх чи юу жүрсэг юм блэ дээ. Монгол явж байгаа нэг яс гарцсан нохоо нар. Айтхаар гэдэг хааг чи зүгээр. Уба. Чарын салли. над руу хандраад байгаа юм уу та? Оо. Цусаамнида. Хоёул яг ярилцээ даа гэдэг. Ормын надад хоёр үг салхиос. Тэг тэг. Ой. Ой, Нашири. Ие. Нохоо шиг явж байгааг нь харамаа. Ие. За би чамд монгол хэл зааж өгнө. Мола. Модгоо гинэ. Удаа яриад байгаа чи. Яг гэдэг юм зүгээр байж байгаа ч хайр сэтгэлтэй хоёр хүн ярьж байгаа. Оо. Дондор нь шавар хагаад зүгээр. Би ч юм уу монгол хэл зааж өгье. Монгол хэл. Монго. Мөнгө авахгүй наа чи зүгээр зааж. Удаа яриад байгаа чи. Нэр ээ. Мөнгө авах юм уу? Чи сайн наа чи. Үний юм уу? Монгол хэл зааж өгье. Ее, арасоо. Монго. А тийм бин. Авахгүй. Мөнгө авахгүй. Ее, монго. Авахгүй, авахгүй, авахгүй. Тин. Та гэдэг. Та. Та. Ямар. Ямар. Царелак. Царелак. Ах вэ гэдэг. Ах вэ. Ах нь мэднэ. Наши би бас чамд монгол хэл зааж өгье за. Зугаатай биш үү? А
92 цагаад гэдэг шиг харагдаж байна. Юу гэдэг юм бэ? Юу гэдэг юм бэ? Яа. Ош энэ хөөхөн гоё царэлэг ахта зааж хэлж өг заяа. Тоглож явах ч дээ. Болтооч ёоч. Яа. Би минь дээр нэгнийг жоохон магтаж өгөлдөө чи. За за. Одоо ахын жамтай бүр гоё юм ярина. Чи ингэ одоо. Би. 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 Таныг. Таны. Хүсчихнэ аа. Хүсчихнэ аа. Ахын хүсэхгүй байна. Опа, 죄송합니다. 전화번호만 여기서 가게 갑시다. 아래치 데미지 운게 딱지 비팅이 데 비고 세대 시대. 대체? 아마 그 누구를 좀 확보하고 있어. 야 나, 오근 다치고 어디니? 할. 할. 봤듯이 뭐 망고처럼 잠다만 되게 와 있지. 야 그래. 어째 잘못 하고 왔었고 요. 나도 우리 약 나도 떨어졌지. 속실지. 오빠, 주세요. 오빠, 이젠 할 때 쉬울 기대가 있어. 다시 또 멍청이 매일 그치. 자, 야한다 했을래. 다시 또 국힘 밴도. 알았지. 다시 가자. 진짜 좀 뭔가 많이 우스가 보는 게 많이 좋고. 이럴 수 있니? 아, 떨어뜨리시네. 집에 있을 때 죽을 때 진짜 탁월 하마 너무 가치. 제. 여자들 과도한 것 같지만, 야, 누군데 그치 뭔가 멋져가 과도한 듯. 옥진 음소 보기 나왔 가리. 아미 다로 들리지, 우쿠 들리지. 이씨, 하시다 우쿠서 야트. 힘쓰지, 자스자 힘쓰지. 아무도 하시오. 열신다 왜 쇼? 자이. 무시 바로. 아니요. 자꾸 빨리 또 쇼만한 거 다리를. 에 엄청 내뜻 같은 말이지시대. 어떤 어떤 샤라도. 이놈, 뭐? 이놈, 잠깐 건강하지 니, 뭐? 비, 산, 산. 지하 참. 저 건강, 저 건강하고 있어. 뛸 거가 미개야 그거. 뭐죠, 대체? 아 주마 이리 와 이리 와. 아니야, 오빠, 주세요. 뭐야, 아까 잠깐 함. 메이호드는 알갈라네 베레. 나 도끼들에게 소름돋아서 허리도 흐르더. 왜 고소를 쓰나? 왜? 자자 막아라. 자자. 놀지 좀 시키지 좀 자자 막아라. 무슨 흥무려로 그 뭔가 통 앞쪽 산악태. 리슨. 선스. 헤이디온드는 알갈라네 베레 헬라. 서독신 자식인 같아서 이 흑니 되죠. 주슈드는 어미지벨 헬드베베. 여친 사이 돈들이 빛내 얻었다. 유 타나이크 외형은 엔데리베바 하빠야라라. 누가 어유 터득하고 열어대쇼. 유유드는 메시디렐. 헬자분 곡곡은 하반드니마 하빠. 고런 차근 그렇게 유유드는 얼할디니마 디스. 함긴 덤비 이태기 나슨. 하마이세 오이. 조요로는 헬헬라마. 다크한 고름은 차근 그렇게 어효드디 쓰게들. 나라에게 큰 사실 나로는 조요는 할할리니마베. 다크한 고름은 차근 그렇게 많이 없는 남바라. 나한테 후드들한테 가슴. 어쩌겠지? 나 다크한테 지금 사석에 숨을 때 허유룩 살펴보고 계시는 거 좀. 정말로 하마이 때문에 애매매 하마지로. 레베 레. 허트 허트. 나가서 확실하다. 믿어. 다만 자식인 가서 자꾸 몸 뛰고 와가. 아까 나 쟤도 아직 흔들리지 못하고 자다가 얼굴 찾듯이. 아까 남의 눈을 보면은. 오빠 사랑해요. 사랑인다라 근데. 아니야 오빠. 아까 남자하고 나와라. 유치 막 없는 아이들 할갈래 베라 온주 함을 찾아래 잊지 가쇼
Аз юунын алға бөлі бәнді ба. Тұм рұтсар одығыз кейші жасын шоу. Яна. Яна. Адылсы. Яна. Ото яхын бе. Адылсы чүргінер үхүй шу яна. Ямар зүгей бодыж одығыз тұй яш. Юу азадығам бе. Мэдгүй хүмүй азадығам ягадығай. Би харасыз. Яна. Ягадам болу. Яна ото яхын бе. Мейдю. Наша. Ада хуруудый цаю. За. Хуруудығыз мейдю. Энэ хуруу гарш. Додогрой. Ада урахны эрхий урт таадгад дундурган гаргач. За. Тэ түрүүлээд алчи тэрий. Хаштай 3 3 цаг амьд явах юм чи хаштай түрүүж өгүүлч хийл та. За тэг яа. Тэг тэг. Энэ ч их сааж байгаа. Алах гэж ташгүй. Аа би яратах юм. Яна ах. Яна. Үлээстэй. Яг би. Мэдэ. Ада хуруу дэ заяо. За. Хуруу дугт мэдэ. Чи заяо. Эрхий урт гарш. Хатан чичи урт гарш. Саалж тэрий гаргах хэлсэн. Түрүүлээд тэрий алчи юм нэгдэв. Чимиг огарч та ноч үе тэнэ бүгд энгэ нэг чигсаа тогсцоод удаачлаа яа алж авшгүй одоо ингэнэ яна эдг нэгт ахын дүүс минь цус нэгт монголчууд минь тийш бид нар хааштай өхөн харин хэд хэдэн хин төрүүлж өгөхгүй гэдэг нь хол байгаа хоруут чи тэгэл дийлгсэн хамгийн түрүүнд өхийдэхгүй тэг их шудраг яна за бурхан минь дийлгч үү зэрэг гаргаа шүү яна нэг хоёр гурав ю оо миний төө Яна. Юу вэ? Яа. Э ярьсандаа байл та. Юу төрөө ий гаравсоогоор төрүүлж айд энийг ална гэж хуйлаа ярив тогроо үстэй. Хин тэгсэн мэчи. Хуйлаа тогроо үстэй. Бач. Ясан замраагаа хөөгдөө чи. Юу хурд авах гэж байна. Юу тийм байд чи. Ээ. Одоо хоёулаа харууднаа. Хоёлаа юу? Дийлсэн хамаагүй энэний араас төхнө. Хаштай л өгөх юм чи. Яха зэрэг гаргаа шүү заа. Нэг. За. Чү. Хурдга гаргалтаа таа. Ахын энд гаргацсан байна өө. За минь ямар мохо залтай юу гэсүү юм бэ ингэж болохгүй шүү дээ энэ чи баш ийм шиш хэвээ үе таа сэтгэл санаагаар унах хэрэггүй ахтан ганц хил ярих байна тэрийг уучаа зөргөө чангалаад өхнээ ямар мохо залтай байсан бэ ээ маа минь ээ ахтан дараа таа ихлэд үү биш ээ дараа дараа юу дараал үхлийн дараа л заач зөргөдөх шүү дээ бүгдээр өвнө одоо чи юугаа дараа ахын уугаа 3 цагийн дараа Ер нь энэ муу сэнийг үү хий байж болох тийш миний дараалал ахын энд нь юм ой ой террористд би үхье ой би үхье ой үхье үхмээр байлаас яаж монгол хүн монгол хүндээ хайртай гэсэн заа юу эхлээд би чиний оронд өчөө би тий талдагна байж Ой, миний хоёр дүү хин яг ахын гуравтны шүнгэснээр да. Тийм заашаа бай. Үхмөр ой. Ой, за. Ороод ирлээ. За ингэж хэлсэн. Үлэн шүү. Би яагаатаа юм бэ? Чи одоо юу вэ? Энэ уруугаа гаргачихсан зоригтой Монгол үхмөр байнаа. Ой, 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 наа чи зоглоо биш шүү. За яг тулаад ирсэн бас айж шүү. Ахын хаан хуруу мэдгүй ахын ингэж нэг юм. Мэдө. Чиэтэн энэ хоро. Ингэж болохгүй шүү. Ахын тана амьдралтай. Аман. Мань юунд нь хөндөл бэлэ я. Юдад хавас. Вах юуд дэл халд илэн ман. Хэла. Богын бала. Охон аа ой нэг гохон ой гохон аа нэг би энэ байна ой арайч өөрийгөө хасчих буруу харуулсан байна мэдээн бачаагаан гоога зурвалаа гоога зурвалаа юу яа най най дээр байдаг ялла би тандри эмриг амарч тандри байж гоцорой үгүй яа хамаа би бирэтэл ихий сара урд үрийсэн даулна гэж ямар өнөөг вэ үе өнөө дээр ухаант намаалид ухан ам алла Ти ямар ухаанд нухад ишиг өгсөн хөрлөөд бай та нар. Ой ёо, олэ хэнт ди мэйц. Хит та нар гарын өгсөн энэ монголчууд аригтаас нэг болон шүү. Ойлтик террорист байж байгаа бат. Баня бай. Бэ. Хоочлаарай. Тоглосон юм ахаа гэж хэлчих. Жумаа ламяга. Яа, яат лат лэт тим үү? Ой, ийм бар тагт юм тэнийг. Бүр ихэр тацаад ойлээд нь штий. Эвэндээ өрөвчхэн амтэн байна штий. Йоо, йоо, йоо. Юу гсэн бэ сая? Йоо, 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 йоо.
Монголтой адилхан ёо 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 гэдэг юм. Хүнлэн байна яол нь шүү дээ. Англич бол ваа ваа гэдэг болохоос. Хөөх юм. Ийм өрөвч юм чи бодоод авгаа хөвгттэй л байх та. Хамгийн ханаа Америкад жим мамаа яглаа. Легаа легаа. Багаа багаа. Хэдэн хөвгттэй юм бол? Хомингийн халаад юу? Энди он хэлдэл бай хаха. Нас бийн төрсөн нэг охинтой. Вай хойон халлими би. Сургуулийн насны хоёр хүүтэй. Энди он хэлдэл мама ха. Ганц өгмөн ингхийг өнгөрснөөс хойш. Яттиг хай халлини. Тэв үгцэн болсон доо. Эттүүдийн тата. Эцэггүй хүүхдийн толгой том. Экэтэ бота. Эхгүй хүүхдийн бүкс том. Ай анне хай ха бая сэтэ. Ганц өгмөн явдалтай болсон гинэ. Тана угач яаж байгаа дүүд болцсон юм бэ? Хэмээ аа би чи ми хөө баамал л өгөө. Аа ом юм ме хэлле ди бэр хаад Америка бүтэх. Тэсрэх хүн бүгд зүгэд Америк сэрэг тэмэрч яваад дэлбэж өгсөн гэж. Чи ямар муха тэнэг хүүхэн бэ? Хэмдэм халаа бай бисэн лөө. Оо чи тэлэ ти тэнэ. Оо чи тэнэг би чи тэнэг заяо. За зэ энэ яах вэ? Бүр одоо та нар ингээд эдгээр ингээд олон хүн алчаад хэдэн төгрөгийн цалин авдээ. Хана алай эдиш юм хол ба би ана багт юм л өрсөл юм л. Аа хайон хэлхэд ёо төсөөн юм те. Тухайн газрын төсөв юм байгуулахын адилхан дөө гэдэ. Хөө чи одоо төсвөр цалинчдаг айгу. Хүмүүс нэ алай. Эдион хэд бар я халхад жинимис. Айон эллала бори бори. Төсвөр цалин хүрдгөө. Ямар сайн да хадгалам зэлийн оршоноос буу авах уу гинэ. Тэргээр онгоц унгачвал амьдрал сайжрын сайжрна гэж. Яс бий. Ой, хий оне хэдэм алха. Ох юу сэдэн илэ. Юу гэнэ? Дууц дуугаар хатгаадаг чи юу юуг борооших нэ гэдэ. Манайх та яс айдлах юм би. Харин тийм бэ. Хөш. Энд ингээ дайм байлдааны үеэр ингээ сургууль цэцэрлэг яаж нэ ажиллах уу? Люби ха амэлч миний өбө бохом абалсэм л дио. Аа, ям моо хэд ял халда я. Бөмбөг дэлбэрчсэн чамаагүй хичээлэн. Ахио маман ди трассир хэлда. Тэгээ сургууль эхлэхээр хүүхдүүд давхах юм их болно доо. Боли моли. Үзэг мүзэг. Үди люди. Тампин зэмпин. Сэхи махи. Балрал залруу л гээ. Айя маскат нэ. Айя авах юм их байна даа гэж. Яг л ажиллах юм тий. Харин тийм бэ. Эй, айо ма хаддал хал хал дин алма. Тэ монголчуудыг сайхан дуудаг гэс нэг дуудулаач тий. Юуны тухай дуу? Хамихан нана. Мама. Ичээ. Ирак ч ихсэн ээч чинь зориулъя гэдэй. Хималала Ирак уу мана мама. Сүни унир шингэсэн. Сүйдэг дагта байхад мэн. Дуни чи тэгэн байхад би баян байсан. Орлсоор чи дэн очиж үнсүүлэхэд одод бүгдээрээ миний нүдэнд төгдөг байсан. Ичи над руугаа инээмсэглсээр ирэхэд энэ замд твий нар над дээр ласгардаг байсан. Арг үрсэн ээжийнхэн ар өрөөргүйхэд арг толгод инглэс алтаар нурдаг байсан. Бүртэн бүртэн зэрэглээ хормой тамин орооцолдож Бүчин бүрхлийн минь сайрыг долоодаг байсан. Судсан дугшиж, халууд үгсэн бурхны үр дээр тоглоддог байсан. Сүнс зайлам харанхуйн дунд сүү нөмөрч унтдаг байсан. Ичитэгэн байхад би баян байсан. Мяндас зүлэн уяннг Аман! Ай ондын хэлдэла маш их гоё байна. Би сэтгэл маш өндөр байна. Ах ёо лай халдын хэлган баар. Би танаар зориулж нэг шүлэг уншиж өгөө. Муу ёо нэ хэддилэла мама. Энэ шүлгэнд бол үрээ магтаж байгаа ихийн тухай өгүүлнэ гэж. Listen. Сонс. Онго. Онго.
مخام حرام دمي لولمي منكر من بابلو نجي عمد حلد الحلقاء وكي عمد بلا بلا حاري عرقسن بايير إلتين نوچ سايم بانو تا زا سايخم نامر جيجي نو سايخم هلو نيك باري توت سيطا جي موم بان متر نوتين حرا چه جاتا چات موم بان هلو تيوري سنة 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 тэрний чинь дараа баг байна гэдэг. Тий, одоо инкоер гэдэг хүн байгаа. Ямар инкоер? Намбрын инкоер. Намбрын хүү юу? Тий. Гүн цохооч тэмдлийн хоронд орчуулагч байсан уу? Тий штэ. Би Монгол төсөв самт дэше гарчихгүй. Танд юм уу? Бараг төрөл садан шахуу юм байгаа штэ. За тэр яг ой. Нэ сонь садар сарайтын кориолын хэлд орсон уу? Үгүй ээ. Та чи хизээ гарсан хүн бэ? Би ч гараа дутж байгаа л да. Тэрнээс ч өчнөө олон кино гарчих. Ийм дээ. Би юуч мэдлээ дээ. За ингэсэн байна штэ. Юу яс? Нөө засгийн газраас мөнгө төгөрөгч та нарыг бацаанаас суулна боломж хутлаа болсон. Сурахгүй болсон. Тэр юм дээгүр яриад ахшиг та нарыг суулгах гэдээ яриад ахшиг. Хитсүү байна гинэ. Та нар чинь хоол хийдэж, архиужэн хоорондоо зодтолж байна гэж байна. За барьцаадад ямар ч ашиг авах гин та нарыг. Хурдан та нарыг явуул гэж зарлаж байгаа. За. За тэр нэр хурдан яваад ав. Аа. За чи үлдэж тэнэгтвэ чи. За ха баярлаа. За сайн яваа. Монгол улсын. За тэгье. Алдар юм билэ. Аа. Алдар Эрдэнэ зам. Эрдэнэ зам. Тий. Аа. За баяртай. Баяртай. Хүшээ. Аха. Энд үлдээд хар ажил хийж болохгүй. Гэхдээ яг тэ нэг аргалаад болох нь болно л доо. Гэтэ хэцүү ч юм чинь. Хаанаас тэнсэн сум орж ирээд онцдг юм бол хаана мийн байж байгаа дэлбэрчдг юм бол гэж. Сэтгэл санааны дарамтанд амьдрна гэдэг чинь ээдтэй мөн хэцүү шттээ. Гэ чи ядууч гсэн Монголд чи сэтгэл амар сайхан байдаг шттээ. Аа. Очоо танаас хэрэг мэдэрнэ. За одоо яв хурдан яв. За их баярлаа. Сүүчиг болтой. Урандаа зурга авчихсан. Тэгэл дээ. Аппарат авахгүй яах вэ? За ямар хамаатай бай. За за. Дэлхийг чимсэн нутгаа өнгөсөн дэнч гойсон гэртэн ирлээ.